Sen be no. Эндээ тоцсон. Sen no. Би сарнаа яа болоо л заа. Sen no бүгдээрээ. Би сарнаа яа. Нүүр бодолтой ерөөхдөө beauty shot маягийн их жоох тэр эндээс дэ шавах бол. Энэ удаа да анараасын наратага аюугаа их юм хийж байгаа. Мама үндэгэди. Morning movie үзэн чигсэн. Би юу? Ача movie үзи. Ээжин эрт тарж ирээ тохинтойгоо өнөөдөр movie үзэх үү? Хэмээр нь үү? Арнаж байгаа. Movie night гэж хэлж. Movie night хийх юм уу ээж тагаа? Хөрхөн гэр бүлийн зураг байна. Манай анхны охины зургийн бүр нэг бүр налхаахтай дөнгөж төрөөд ээж нь тэгвэ. Анхны хайраар тэмэрч язар. За тэгээд ажиллаад. За зөндөө их номон дуртай болохоор ингээд энэ бүртгийг ном байн. О миний дасгал хийдэг сандлыг ин төвчөр тавьсан байна. Дасгалынхаа зарим хэсгийг хийдэг. О за энэ хэсгийг сонир сонирччихлаа. Энэ болохоор миний анхны бодибилдингийн тэмцээнээс авсан алт хөрөл медаль. Энэ Pro Qualified Mongolia-д олон улсын тэмцээн болчихсон. Айдаа гоё. 19 он ямар хурдан гэрчээ бэ? За дахиад нэг номын шавах. Номын тавир. Бүгд нэг юм болоод байгаа тийм би та нар. Хэрэгт орох гэдэг байгаа хөөхгүй өөрөө. Гэрнийн мэндийн үйлсээ харин хэрэг бүлийн тухайн юм тийм юм ба. Энд юу болоод байгаа гэхээр нөгөө хүүхдгийн бүлийн тухай ярь чинь өвөртөөрөө хамтлагийн нэг гишүүнийх нь хүүхд очир ирдэг нэг эмчилгээний эмчилгээнд зориулсан гоё тоглолт болж байгаа шүү дээ. Тэрэнд бас чимба маань оролцоод нэг тэрийг яг тэрнийхээ бичлэгийг хийж ийм хөгжим тоглож сонсож байна. Өөрөө бас яг юм их хүрийн хайр гэдэг тийм сэдвэр зориулж цохижсэн хүн юм байхгүй. Тохон тааж байгаа юм шиг. За. Ажилласаа болоод явгүй. За цаг чимээсээ гарлаа. Ажиллах гарлаа. Ийм бэлэн өгчлөш надаасаа. Happy Mother's Day гэдэг америкоор. Happy Mother's Day болох байхгүй. Тэгтэл надаа хайраа зарлахмаар санагдсан байна. Happy Mother's Day гэдэг өгчлөө. Энд дээр юу хэлсэн юм бэ? Гэрчлэх үү? Өөрөө хань зүүдэг. Наадамч. За ямарчээс эргэж явах гэдэг үү. Ууг нь эхлээд нөгөө унсан ажиллах гэдэг ш. Тим цаг гарахгүй болох гад байна. Гиснээс өнөө өглөө PCR шинжилгээ өгсөн гэсэн. Танд баяр хүргэе. Эрэг гарсан. Утлаа биш. Сүрэг гарсан. Эрэг гин. Сүрэг гарсан гэсэн шүү. Сингапурын нэг найзтайгаа ярьсан чинь нэрэ тэгсэн. Сингапурт яг л адилхан ингээл бусад орнуучиг амар давлгаалал корона амар болж исэн. Тэгээ яг одоо болсон чи бүр ингээд 0 байгаа гэсэн коронавигийн ямар ч илэрсэн хүмүүс ер нь өдрөл гарахаа байгаад 0 болоод тэгээ яасын гэсэн мэдээж вакцинда хамрагдаж байгаа. Тэгтээ зүгээр л хов хүмүүс өөрсдөө амар сайн хичээгээд ерөөсөө тэр нөгөө халдвараа хамгаалах бүх зүйлийг хийгээл гар нараа сайн хариу тал хоорондоо олмоо бөөгнөхгүй байгаа л яг тэрийг бүр яс баримтлал ухамсарлалцсан гэж байгаа байхгүй манай иргэд бүгд тэгэл тэгсэн чи ерөөсө корона гарха байцсан гэсэн тэр тэгж болоод байгаа биз. Сингапур улс юм байгаа гэсэн шүү хүмүүсээ бүгдээрээ бид нараа суралцъя гэж бодоод байна. Зөвхөн Шано. За, зөрөө өнөөдөр юм. Өнөөдөр бидээ хоёр л байгаа. Энэ маань Египт гэж юм чадлаа та. Тэгээ Египтийн стилийг санаад болом тэгтээ орчин үеийг чамгаан хоёрснаар. Нөгөөх нь сая энэ манай шари ийм сармус хийлээ. Тэгээ амар креатив биш үү? Тэгээ сармус энэ дэр ингээд энийгээр талгаан дээр чи ерөнхийдөө зохиомжтой. Тэгээ ерөнхийдөө
Би ч нөгөө сая карантиныг айгүй зүв зохистой яалаа та. Тасгал масгал нэгээд жоохон яасан. Түрүү чи карантинаар жоохон өвчгүй байгаад. Ийм ч жоогаад жоохон тийм болсон. Одоо саяхан дээрээс айгүй өртөнтэй өнгөрөөд өглөө нөгөө багшийнхаа өглөө 6 цагийн 6 ахсан юм байна. Хэвлийн ангид байна. Тэгээд л хэвээр байна. Би ирэх чангараа амар хой чамш. Мэдээж чинь юу? Дараагийн дээр шаг нөгөө бүтэн бие явал тий. Тэгэл таа. Юу юм чиг гэдэг юм бэ? Карантин дээр айгүй гоё. Цаг айгүй их гарч илж цаг гаргыг юу амар гарч байгааз. Яг гарахгүй гэвэл айгүй муухай хитрхи их завтаа болохоор заримдаа хүн залхуурах юм байна. Орох хэрэг тийм нэг өөртөө байлаа. Тэгсэн үү? Тийм. Хүмүүс ганцаараа гэдэг шүү дээ. Би болохоор өөртөө байлаа. Тэр нь ч юм таарна айгүй гой олцсон цаг болсон юм яг. Тийм. Тэгж амжихгүй яваад байдаг шүү дээ. Ажил ажил хийл яваад шүү дээ. Тэгэн хүн яг цаг хугацаа ингэ амар өнгөрцөн. Өөртөө чи зөндөө ярьсан уу? Би яг юм чинь 10 жил амраагүй юм чинь тийм. Яг 10 жилийн хугацаанд юу юу өөрчлөгдөв? Яг хүсчээсэн юм дээр би яг явж гин өө. Би яг амьдралынхаа хаана явмаа гэдэг. Тийм. Харин яг тийм бас бодох тийм амар цаг гарах юм лээ. Тэр нь гоё л. Тэгээд хүмүүс их татан танилцлаа. Тэр чинь биш. Тэний хүч чинь 21. Тэр чинь өстой айгүй зөв хийсэн бай. Гэтэ айгүй ойрл та зөвөр маадлж тэгж хэлж байгаа. Тэгтээ нөгөө юу аа гэвэл би одоо бас тийм л ээж болох юм гэж бодоод байдаш. Хүүхдүүд ч одоо тамраад шилжлэхний нас болоод ингээм амар өөр өөртөө сольчтой мэлэн штэ. Тэнгүүд нөгөө ээж аав энэ төр нөгөө айгүй тийм хуучны хуучин сэтгэлээр байгаад иж болохгүй тийм хүүхдүүд ч олон тамраад сольдөө штэ. Тэр ингээл ер нь л амар тийм найзлах маягтай сонирхдаг юм байна. Адилхан сонирхол тийм одоо сонсдог дуу гэж мэд чигсэн мэддэг энэ төр тийм байхгүй бол зэрэгцэж л алхаж ер нь хүүхдүүдийнхаа насны хүмүүстэй хүртэл найзлдаг тийм аим цогтлог байх хэрэгтэй тийм байх гэж бодож байгаа. Нэрэ та хамаагүй ярьтгаа. Хамаагүй ер нь айгүй хамаагүй ярьт. Нээлттэй тийм. Тийм. Нээлттэй яриулж ямар юм бэ лээ хүүхдүүдээ угаасаа л анхнаас нь. Тэр л ер нь аа. Би таас яриг. Хүш ис чи би таас яриг сэтж байгаа. Сэтж би ерөөсөө драма үзтгэв сайн юм лээ. Тэр амар зөв юм байгаа. Би үзэж эхэлж байгаа. Тэр нэр пентхаус үнэхээр үзэхээр амар тийм код шиг л зин юм бодоогүй төсөөлөгөө юм болдог. Тийм амар зөв юм билээ тэр юм. Тэр амьдрал дээр жинкнээс яг тийм хүмүүс байдаг л ахтай. Төсөөлж чадахгүй. Тэгэж би тэгсэн ахгүй Чимбаг энэ үзэн нэг гой кино гэсэн Петр тустал үзэлээ бол та Чимбаг чинь удаа самаагүй хурдтай үзчихдэг байхгүй. Тэгээд надаас бүр хаа ойсын төрүүлээ дайм сэтгөр ингээд гарцсан. Тэгээд би эхлэнгүүт нь хөш ямар кино юм гэж асуусан чинь амар ч төрлөг кино гэсэн шүү дээ. Нэр яг тийм дээ. А бид төр чинь нэг жижиг алдаа гаргацсан чинь гээл ямар дээ шүү дээ. Яагаад надад тэд нар бол ингээд амар тийм хорлцоод ингээд баясаад тэгээд дөнгөж хорлонгоотой араас нь юу ч хүлэг өмшин гэж яагаад юм те амар ёо. Тэр ингээд бид нар бол ойлгож чадахгүй байхгүй. Тийм хоёр сахалтай юм шиг харагдаад байна. Чи яа тэгэл чи би амар өөрөнд төсөл гэсэн чи яг фууц сахалтай. Биг чи хөөх биг чи хөөх. Энэ бүр тасрах. Энэ энэ нас аяр гоё. Манай чи амар гоё. Манай нэг юм ямар их юм. Хүзүү үе ч гэсэн гоё шин. Нэг өдөр үдсэн нэг хөөх шиг байна. Би а энэ чи болохоор чи хүш чи өөртөө байдаг юм уус авч байгаа. Энэ пижак нас авч байгаа. Тий. Яг үгүй яа. Пижак нэг болсон байна. Пижак өмсөх болохоор өмсөх гэж байгаа. Ахийн салгаар. Аа ямар уянгата пижак өмсөн байдаг ч юм. Ийм л болж ин та одоо. Тэгээд тэт дуусаад ямар болох нэрэл хэмжилж байна. Чи ингэж халуулж байгаа юм би шамаггүй. Never. Амьдралтай ингэж байгаа юм уу? Never ever. Амар гоё шүү дээ. Өдөр одоо бид нар ингэ инчгэрээ яваад замын цагаар ранг
нэг өнгөрцөө. Одоо бүгдээрээ машинда сууж байгаа. Та нар ингэ аваад ингэ сууж байгаа. Ингээ машинда сууад би ариш гохраад яваа. Тэгсэн хот тогс юм цаа уучлаа гэдэг. Би бас яг ингэ чирэг ингэ машинда ингэж болохноор. Боож жоо юу гэнэ. Тэгээ яваад даа. Өнөөдрийн зураг авалт маань 100%, 1000% амжилттай боллоо. Үнэхээр гоё юм. Extreme Art-ын хизээш байгаагүй тэр гоё ажлыг бид хэр нэлж гоё хийлээ. Цаг болсон. Аа дараа нь гоё юм харуулнаа заая зурмаа тийм. Аа одоо бүр шөнийн 12 болсон. Тэгэхээр одоо бид нэр машинаар явж чадахгүй. Алхаад явах юм шиг бэ. Тэгээд юу магадгүй цагдаа нар би яг ичгэр ингээ машинаа барьж явах Frank-т ч магадгүй гэж бодчих. Би яг тийм зөрөг хөрөлт хийв нэ. За дараагийн блог хүртэл баярлалаа.